За цаана маань Будапешт Мажорын капсулыг маш олон задлаж байгаа. Энэ удаа болонгуул бид нар Office гэдэг map дээр Gold унтах капсул задлаж байна. Мань нэг 1000 капсул биш ээ, нэг 700 орчим капсулд 1 2 3 4 5 6 7 8 8 map ан дээр gold унасан байна. Дөрвөн зав. Биш нэг үзээрэй заяа. За тэгээд юу унахыг харцгаая. За. Эхнийхээрээ gold. Одоо бүр тэгж ирдэг болчихсон тэ. Эхнийхээрээ gold шүү дээ. Тэгээ утгагүй нөө манай 700 орчим case энд л яачлаа шүү дээ. 8-ыг унагаачлаа шүү дээ. 156-ыг унах хэвээр. Уулна. Тэгэл азтай л шүү дээ. Тэгээ тэд нар нь тэгээ дөрвөн заа юу. Харин нэг gold аймар олон уначлаа. That's crazy. Дөрвөн заа юу нэг оо. Тэгээд нэг донктой. Тэгэхээр сураггүй gold ууд унаад жиж. 3 3 сураггүй gold унлаа. Gold gold gold. Max win, max win, max win. Багаар тавьсан нөхдүүдээс зарагдсан болоо. Дарагдаг бах уу. Арай дэндүү үнэтэй тавьсан шүү дээ. 1888 1777 маань тавьсан ш бонусыг. Тэгш одоо чиний бан гарвал заяа өдөр тэгш тавилан авах болоо шууд. Мянгаар тавьчвал магадгүй хаа. Ер нь бол тэ мянган капсул нээгээд заявуу унагаах гэж оролдсон судалдаа авцсан дээр гэсэн бодолтой хүмүүс л байгаа л. Тийм бах те. Мянган капсул нэг чи юу юм? 165 нэг гэдэг чинь 6 gold ун тэгснэ 40-өөс 1 штэ. Нээрээ капсулт нэг унагаасан юмнуудынхаа талаар энэ чинь Discord дээр бичээрэй. Энэ чинь хүмүүс явуулаад байгаа. Медиа дотор 30 капсулаас Flames-ийн хоолой, Monos-ийн хоолой, Molodой хоолой. That's good. 30 капсулаас 3 хоолой гэж crazy. 100-аас 3 унах хэрэгтэй шүү дээ. Хамуу зүгээр odds-ыг 3 дахин хэвцэн. Тэгэхдээ 2 нь max-ын шатсан биш. 117-оос 2 gold. Нэг нь Kyosuke, нэг нь Zershin. 2 доллароор нэг нь Ropz gold. 15 15-аас Monos-ийн хоолой, Ropz gold. Ийшээ явуулаарай, явуулаарай. Мэн та нарыг бас юу унаж хармаар биш. Can't stop winning. Oh, dang it. Oh, dang it. Oh, dang it. Oh, dang it. I can't stop winning. Тэр юунаас харалтай юм бол? Нэг Америк анимэйшн л ах тий. Let's be financially Йой ёй. Let's be financially responsible. I can't stop winning. I can't stop winning. I can't stop winning. За энэ унах нь уу? Where is my gold? Come on, give me gold. Give me хоолой at least. Хоолой авсан уу би сая? Авсан л ах та тий, тоохгүй л байгаа. I don't remember. No. What the fuck? You're getting cooked, man. Аа өөр юм яриад тахаар ингэж байгаа ингэж байгаа. Аа shit. Тэгээ яаж ийм их юм онгойлгонгууд яа. Тэ Hazy үсийн бичлэг үзэнгүү те зүгээр л хов базж байгаа л унгаагаад байх шалтгаантай байгаа байхгүй. Тэ мянган case задалж байгаа тус бүрээс нь gold уначихаасай гэж горьдно гэдэг чинь тэ нэг emotional аймар exhaust юм байгаа байхгүй. Оо бай өнөөдөр comment chat дээр хүн орж ирсэн ээ ингэж хэлсэн шүү дээ. Нөгөө Dota CS холимог тоглоомоо тоглохгүй мó гэж хэлээ. Дээлээ гүйцэх сонирхолтой хүн байна Монголд. That's crazy, man. Good shit, man. Whoever you are. Counter Strike зүгээр л ингээл хэсгийн зарж мөнгө сааж байгаа тийм чи Deadlock зүгээр anti-cheat upgrade хийж идэг шээсээ. Anti-cheat сайжруулсан. Хакертай таруул report лаарай гэж community-гаа уриалж идэг шээсээ. Тэн дээрс та. Counter Strike дотор байдаг case нүүдтэй адил case нээдэг сайт юм. Та бүхэн үнэгүй case ээс эхлээд асар үнэтэй ч case нээх боломжтой байгаа. CDS кодыг ашиглаж 10% бонус 50 цент үнэгүй авахаас гадна харж байгаачлан ер нь бол 7500 долларын giveaway зарцсан байгаа шүү. Таны skin үүд нэг л хуучин санагдаж байна. Унагаасан эсвэл зүгээр л уужсан skin ээ солих арга олохгүй бол Баян Swap-тай танилцсан. Солимоор байгаа skin үүдээ сонгоод авмаар байгаа skin үүдээ шууд ав. CDS кодыг ашиглаад 35% бонусыг авах боломжтой. Эсвэл олон улсын карт крипто ашиглаад шууд худалдаад авчихсан болох юм байл шүү. Гээл хийгээ хийчихсэн тэр шууд. Энэ чатан дээр Deadlock мэддэг хүн байна. Байхгүй хаа.. Тэгээ он гараал ер нь Deadlock мэдэхгүй хүмүүс цөөрөндөө. Одоо 12 сард major update хийсэн, тэр нь бараг release хийж магадгүй л байх. Тэгээд update болгоныг л хийж горчих юм дөө. Тэгээ зарлж байгаа юм л үү. Шууд хийхгүй л үү. Dota яаж исэн бол? Dota ч тэгэл кино гаргаж ирсэн шүү дээ. Free to play. А тэр чинь гарсны дараа юм биз дээ. Эхлээд бол үнэтэй байсан шүү дээ Dota ч. А яг TI дуусаад free to play болж исэн байна. TI-аараа зарласан юм байна. TI 3-ын дараа тоглож эхэлсэн шүү дээ. Dota яг хэзээ release хийсэн? 13 оны 7 сарын 9 гэж TI-ийн өмнө юм биш шүү дээ. TI-ийн өмнө free to play болж исэн юм шүү дээ. Тэгээ Dota 2 л аймар бэлтгэлтэй орж ирсэн байна. Dota 1-нд нөгөө mod суулгангуутаа баатруудын зургийг Dota 2-ын болгож молгоод. За. Тэд яаж байгаа юм бэ та? Үгүй зүгээр л угаасаа Dota 1-ээс гоё байсан. That was cool shit, man. Айл 2012 3 онд л те тоглоомыг зүгээр тоглож чаддаггүй байсан байгаа байхгүй. Одоо Minecraft тоглонгууд mod зод нэмж хийгээ шээ. Dota 1 тийм mod той тоглож исэн хүн байна уу? Хараас өнгөт рүү ордог шиг л. Тий, ер нь бол аймар өнгөтэй болж исэн. Баатрууд нь бүр юм өнгөтэй. Dota ч нэг бол тийм ногоон дуу, нэг бол нэг тийм цэгэрдүү өнгөтэй харагддаг штэ. Dota 1 чинь. Тэгээ нэлээд бараан. Леги гудрах юм гэнэ. Леги яаж аа юм? Let's see. Lexor 2K. Trade up хийгээд байгаа юм шүү. Тэгээ Леги ч яг literally гударч яж магадгүй л дээ шүү. Леги ч яг ингээд сууж байгаа нэг үнэ шаашдаг лээ дандаа. Casual яа. Тэгээ зэрэг casual ээ. Dota 2-оос үүдээд RGC Dota Lot 1 2000 game хийсэн. That's crazy. 2000 game бол no joke штэ. That's a lot of matches, man. Миний Deadlock-ийн match одоо 1000 л хүрч штэ. За, where is my gold, man? Бая нэг ивэгээд тийш манайга. На хамар хамар хамар. Хамар хамар хамар. Okay. Салам алейкум. Алейкум салам. Гэхдээ уухгүй бол stream хийж чаддаггүй хүмүүс байгаа шүү дээ. Та нарын согтуу stream хийж байгаа мэдэхгүй хүмүүс байгаа. Манай уудын мэддэг хүмүүс байгааг одоо. Йоо. Мм. Тэн баз. Тэгээ халдсан болохоор хэл ам нь аятайхан болд юм уу? Мэдэх. Энэ уудын хэлчихэр муухай онцгой. Аа төсөөлөхгүй. Йоо, мёо гэшээж. Мёо өөр. Манай найз чи бүр уудаггүй гэдэг ааш та хамгийн амар нь. Зүгээр эрүүлээрээ согтуу шүү дээ. Би чи хоёр мах чи болоогүй хэдийг залсан юм тэр чи. YouTube-ийн stream асгад чи 1200 гарантай эхэлсэн гэж байна. Ямар ч мэн 1000 капсул бол нээчлээ. Аа, пистанаа invite шаач чам invite-лсан уу? Оо, бороо. Йоо, ингээ хоёр сууж байхад миний чинь зөв чимээгүй invite чи байна. Тэгж бод. No, I'm not taking this deal, man. Нэг л слот гарч ирсэн байл үү дээ. Ямар муухай шат итэс та. Энэ бодохгүй наа. 30 юм бодохгүй байх. Яа яа invite авсан юм бодсон шээ. 30 минутын өмнө шууд доотлог Discord-д сууж байсан аа. Анста тэ нэг стат гаргаад хоёр өдөр нэг нь invite чад шээ. Over 12x байна. That's crazy. Хэн тоглох юм? А? Хэн тоглох юм? Бид нар хоёулаа л үгүй л гэж сууж ин даагш. No, I'm not taking this shit. Ямар Minus C, minus C, minus C. Minus C, minus C, minus C. За ер нь тоглохдоо нийхэд аймар гоё унадаг юм байж шүү дээ. Тэгээ би одоо бай бай гэж тоглоо тэ. No. Whoa, бая нам миний чи чирсэн үү? Чамайг чирээгүй байна бая. Зүгээрээ найз юм бодохгүй зүгээр. Who did that shit? Бид нар яг хорлоогоос асуусан угаасаа. Йоо. Cool guy man. Яг л асуусан. Хорлоо юу асуусан? Баяг чирэх үү хөрн. Төгсөөг яах гээд байгаа юм. Төгсөөг чирэх үү баяг яах гээд байгаа юм гэдгсэн чинь наамстай чи өөрөө гүйж байгаа. Тий, өөрөө яваад өгсөн. Эцсийн эцэст бол та түр ойлгож байгаа л гэдэг энэ хорлоо бол та дөрвийг ашиглаад хаячихлаа шүү дээ. Бүр эвлэрсэн байдаг шээсэн тэ. За гэвний гэртэг очие доо. Хаана тэгдэж шүү дээ. Алнаа. Нэ чи хаана тийм мэдэхгүй байхаа өгшөө. Нэ мэн мэднэ. За хаана өгшөө? Нэг арал дээр л байгаа хэвээр. No. Oh, I got my gold. Бро олон гэнэ.